За бүгдээрээ сайн байцгаана уу? За өчтөр шөнө би болсон явдал бослсон. Хоёрч болсон явдал ярьсан. Яг бид нэг бичлэгний маань санаа бол ерөөдөө бол ингээд маш олон хүний сонирхлыг татчихсан дээр Германд гэдэг Монголд цуврал залуурчин. За тэгээ хоёрч гэх юм бол гадаад найз залуу үнэхээр дээр үү гэдэг. Одоо гэдгийг бол тий 60000 евроноос болоод найз охиноо тэгэж тий пошиг машин толгой малгайгийн дөрж мөрөх хэмжээний тийм залуучууд үнэхээр тэднүүсийг үнэхээр ингэж магтан дуулж болох уу гэдэг бодгол асуудал гэдгийг хэлхийн тулд би хоёр бичлэг хийсэн. Тэгээд яг надаа яагаад тэр эхний хэрэг амар хүндэр тоссон бэ гэвэл хэдхэн сарын өмнө буюу за хэдхэн сарын өмнө биш юм байна. За 9 10 сарын өмнө манай хөршийн залуу нас барсан. Тэгээд эхлээд яг мдэггүйсэн манай юунаас байрнаас муухай өнөр гараадсэн. Тэгээд би яг бол ингээд өөр газар яриа гэж бодсон ч гэсэн одоо яг ингээд нөгөө нэг юм яг сэтгэл хөдлөлтөй байгаа дээр ингээд бичлэгээ хийгээд тэгээ ингээд муухай өнөр гараад исэн. Тэгээ ингээд нэг мэдсэн чинь дараа нь ингээд цагдаа ирэл надаас асуултаа энэ хүнийг харсан уу марсан уу гэл тэгэл нэг мэдсэн чинь өнгөрцөн гэсэн чинь хамгийн амар өнгөрөөд гэртээ байжсэн байж таарсан. Тэгэхээр би хичнээн халуурчин биш гэсэн би яг тэр Монгол залуу шиг цогцны хажууд амьдсан байгаа байхгүй юу? Мэдхгүй нэг ч юм уу хоёр ч юм уу сар. Тэгээд яг мдээгүй хүний хувьд би ингээд өгцөн гэдэг мдээгүй байж байгаад мэдсний дараа надад амар эвгүй санагдаж байгаа шүү дээ. Би ч гадаад ганцаар амьдарч байгаа угаасаа ядж байгаа зүрх муутай сүнс юм юмнаас айдаг хүн. Тэгээ ингээд би бүр ёо ярэ гэж бодсон заа. Тэгээ ингээд юм өглөө болох ингээд эсвэл орой орж ирэх ч юм уу. Би заавал тэр цонхны урдуур явах хэвээр тэр хүн тэр айлын тэр юмгууд ингээд нэг юм хүүд дагаад хүүд сүрэл. Тэгэл би ингээд хаалга онгоолонгууд шууд өөдөөс тэдний хаалга хардаг. Тэгээд надаа бас тэгээд амар хэцүү өчтөр тэр оройны бичлэгийг ингээд ярихад амар хүнд байсан юм нь. Би ингээд цуугийн дотор явж байхдаа ингээд тэрэнд явж байхдаа тэр юмнуудаа сонсоод ингээд аль болох ингээд тэ бас ингээд од мөндөр эдэргээд монгол хэлээр яриаггүй тэн дээр яриаггүй ямар сэдв байна юм гээл аль болох ихийг ярьж гал ингээд сонсогч гол юунд одоо юм чи би герман хэллэр ярьж байгаа ингээд герман улсад байгаа хэлээдээ гэл ингээд ашиг гаргачих гал бас ингээд үзэл юм уушаал тэгэл бас хоёр дахь хэрэгээ бас гадаад найз залуу гэдэг тийм сайн үгүй тэ герман залчууд хэрэл тийм лаг байдгүй гээл тэрийг харуулхаал хэрэгээ сонсоод хэрэгээ уушаал тэгээд тэгсэн чинь орой гэртээ ирэхэд за би нэг 7:30 үед нэг амар харах болоог байсан. Одоо өдийгөөс ярин чуд харахгүй гэх юм уу. Тэгээд яа ч юм шууд өмнөх айдас маань ингээд надад ил гарч ирсэн. Тэр нөгөө нэг хөршөөхөө залгаас би одоо яг юунаас нь айгаад байгаа юм те. Гэтэ ингээд муухай гахгүй ингээд би тэрийг мдээгүй би тэд амьдарч ирсэн. Тэгээд тэр байр ингээд бүр цагдаа шууд ингээд нас орсон гэдгийг мэдээлэхээр шууд ингээд нэг юм одоо лазерт нь бишээ. Юу лээ? Юу гэвэл лацт нь ёо лазерт миний лацт нь гэдэг штэ. Тийм ингээд цагдаагийн лацнаагаа заа ингээд оржлохгүй гэл. Тэгэл төрхөн залттай тэр лац бүр ингээд 1 сар 2 сар хүртэл байсан заяа. Бараг 3 сар. Тэгээд тэр бол ингээд амар байсан. Тэгээ надад гинт буцаад тэр мэдрэмж маань ингээд буцаж төрж мөрөө. Тэгээд магадгүй хүмүүс миний бичлэг дээрээс миний ямар их айдсан амар ингээд зочирцсан байгааг харсан бал та. Maybe би магадгүй нөгөө нэг би өөрөө одоо манай хөршийнхөө ингээд өгсөн биений хажууд хэдэн сар амьдарсан. Тэгээд тэрийг ингээд дараа нь сонсцсон. Тэгээд ингээд цагдаа нар чи манай гэрээ үүдэнд 2 удаа шүнжэнгөө хонж мандал тэгэл ингээд нөгөө тэднээс бас надад ингээд амар айц өгсөн. Тэгээд би өөрөө ч гэсэн одоо ингээд айж штэ. Ингээд энэ тэнд явж байсан чи ингээд нэг юм мэдрэл муутай бачкан гарчил намайг ингэчүүлэн гэд. Тэгээд би яг тэр бүх айцаа бичлэгэн дээр ихтерхий ингээд ил гаргацсан гэх юм уу. Би өөр ингээд мэдрэмжээ дарж чаддаггүй төрөл юм баггүй юу. Тэгээд би сая хэлж мэдэхгүй байна дахиж бас явж ярих уугүй юу гээ. Ярихаар бол нэг тийм өгсөн биш эмэгтэй үнтэй холбоотой биш. Ярил тиймэрхүү юмнууд ярьж үгүй гэж бодож байна. Тэрнээс биш дахиад юм зогцос юм гэвэл миний сэтгэл зүй байхгүй. Тэгээд юмтай дараагийн бичлэгээр Instagram дээр асуулга оруулснараа өөрийнхөө сонсох дуртай дуучны тухай тэгээд дуунуудын тухай тэгээд оруулъя.